Та 40,000 долллараар юу хийж болох вэ? Та шинэ машин худалдан авч чадах уу? Бүх хэрэгсэл авах уу? Хэрэг би танд хамаагүй илүү хямдхан үнээр машин худалдан авах боломжтой гэж хэлвэл яах вэ? Эсвэл бүр илүүг санал болгоод яг энэ үнээр 2 автомашин худалдан аваад бага зэрэг засвар хийгээд та бүр ажиллагаатай 2 автомашинтай болох боломжтой. Хариулт нь маш амархан. Таны хийх ёстой зүйл бол өрдөө үнгүй бүртгүүлээд бүртгэлээрээ нэвтрэх юм. Та бүртгүүлээд дуудлага худалдааг үнгүй үзэл сонирхох боломжтой. Харин та үн санал болгох худалдан авах хийх эсвэл өөрөнгө шинжилгээ